хурлын гишүүн болорчлуу нарын 24 гишүүнээс 2019 оны 10 дугаар сарын 11-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хэлц хэсэг асуудлыг хууль зүйн байнгаараа 2019 оны 10 дугаар сарын 22-ний өдрийн хурал данараа хэлцлээ. Хууль санаачлагч эрүүгийн хуулийн 17-гийн 12 дугаар зүйлд олон тооны мал гэж 24 бог 8 бодоос дээш малыг ойлгоно. Богийг бодож шилжүүлэхдээ 1 бодыг 3 богоор тооцно гэж заасан нь хохирогчд учирсан эдийн засгийн бодит тохирлыг үл тооцсон хөнгөн хэлбэрийн хариуцлага хүлээх боломжтой байгаа тул дээрх тоон үзүүлэлтийг зохистой хэмжээнд хүртэл бууруулан тогтоож малын хулгайн гимт эрэгт хүлээлгэх ял шийтгэлийн бодлогыг чангахдах нь энэ төрлийн гимт эрэгтэй тэмцэх оновчтой зохицуулт болно гэж үзэж хуулийн төслийг боловсруулсан байна. Эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж улсын хурлын чуулганы хуралдаанаар нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хилцэх эсэх талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.